дутсан уу? Йоо. Дахин хүү юу зүтгээд байна үү? Нөгөө хүндрэлчтэй болохоор арай гэж гарсан. Юу Шууд буугаад ирсэн. Тэгэхдээ гарч штэ. Гарч ийн гэдэг чинь тэгээд ер нь бол сайн биш. Шууд энүүгээрээ бууж ирвэл гоё юм тий. Буух. Буух чинь. Өнөр юм уу? Зүгээр зургандаа орж байгаа. Буух ч юм уу? Буух чинь. Найруулагч гайгүй байгаа. Нөгөө тэнхлэг ойрхон болохоор бас юу яаж байгаа шиг. Тийм уруудахад хэцүү шүү. Гэхдээ энэ урт машин, энэ богинохон тэнхлэгтэй машин чинь Өнжин гэхдээ үл хамаарах байх шүү. Зогсохгүй шүү дээ. Одоо тооруулах биш гэж болохгүй тэгэл тэр чигээр нь гүйлгээ. Энэ чинь янзын машин байна уу?